Сайн байна уу? За, бид хоёр цоо шинэхэн уран бүтээлээ яг одоо студид дээрээс хүлээж аваад мөн та бүхэнтэй ч гэсэн хамтдаа сонсохоор тэсээ ад хүлээж байж байна. Хамгийн сүүлд хизээ хамтдаа дуу гаргаснаа битэрсээ ярилцаад санахгүй байна. Их удсан байна. Удсан. Ямар ч байсан 2 жил болсон байна. Тэ. Битэр бол голдоо ер нь хайрын дод болдог. Тэ энэ удаа алтан түлхүүрийн шүлэг Эрдэнэгийн хөгжим нэгэн шинэ уран бүтээлийг хамтдаа студид дээрээс сонсъё. За тэгье. Бүтээр шинэхэн уран бүтээл таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээ тун удахгүй явах үлээ. Дүрсчүүлээд YouTube channel дээрээ байршуулах болно. Шинэ уран бүтээл оруулцгаая тийм ээ. Үргэлж бүтээртэй хамтдаа байдаг бүтээрийн дууг сонсдог та бүхэндээ маш их баярлалаа. Сайн сайхныг хүсье. Хайртай шүү. Хайртай шүү.